одоо дайнд ажингүй инг тайван инхийн цаг болоод байна л да. Тэгэхээр би хэд хэдэн зүйлийг ингэж хараад байдаг. Нэгдүгээр нь яагаад сэргүүд нас ураад байна? Энэ дээр одоо ямар арга хэмжээ авах? Байнгын одоо ингээл мэдээ баг сонин үүсгэхэд тэнд нэг зэргийн анги нэг зэрэг ингээд амиа алджээ. Энд нэг тэр зэргийн очиод тэнд ингээд амиа алджээ гэдэг. Энэ асуудлууд дээр одоо шийдэх, сахилах хариуцлага юм байна уу? Энийг нэгдүгээр тасуумаар байна. Хоёрдугаар нь энэ Монгол улс чинь нэгдмэл тусгаар тогтносон бүрийн эрхт улс. Миний мэддэг хуулиар бол төрийн эрхийг хууль улсаар авахыг завдах гэдэг. Завдах гэдэг үйлдэлийг би хувьдаа юу гэж ойлгодог вэ гэвэл ямар нэгэн байдлаар төрийн эрх мэдлийн эсрэг, үндсэн хуулийн эсрэг зохион байгуулагдсан үйл ажиллагаа гэж ойлгодог. Гэтэл сүүлийн үед энэ хэвлэлээр харахад цэргийн нэгдсэн холбоо гэдэг хамгийн улс төржих ёсгүй албан тушаалтай цэргийн мөрдөстэй хүмүүс ийм эвсэл холбоод нэгдэх эрх байдаг юм уу? Та тэр юу гэж бодож байна? Одоо ингээл цэргүүд сууга. За яг хуу одоо тэр түрүүтэ гарсан хөгшчүүд суугаад бас эх орон ар чүзэл гаргаад ард түмэндээ ярьж болно. Гэтэл өнөөдөр одоо засаг дарга нар нь өнөөдөр юу гэдгийг нэгдсэн холбооныхын дарга нар гэд гүйцэтгэх албан тушаалтай. Өнөөдөр миний санджаагаар бол засаг даргын бүрийн эрх бол аймаг сумын одоо аймаг болон хотын нийслэлийн цэргийн анги нэгтгэлүүдийг одоо дахин одоо цэрэг татхад голын үр гүйцэтгдэг. Гэтэл тэр нөхдүүд нь одоо холбооны тэргүүн болчдөг. А нөгөө талаасаа аваад үзэхээр бүх мөрдөстэй буутаа зэвсэгтэйгээ одоо эх орон дуудаж нэртэй залуучуудыг аваачаад мэдээж эх оронч хүчээр бас бэлтгэл сургуульд ийж ингэж байгаа нь буруу биш. Би тэрийг үүсгэв. А гэхдээ цэргийн одоо зохион байгуулалтын үйл ажиллагааг хийгээд байгаа нь хуулийн дагуу юу хууль усуу. Энэ дээр таны байр суурийг би бас сонсомоор байна. Яагаад гэвэл иргэний танд бэлдээд байгаа. Одоо бас нөгөө талд нь дахиад манай ерөнхийлөгчл ард нь байгаа бол та промп байгуулсан. Би бол тэрийг бол ингэж хараад баярхуу маярхуу гэд манай л ерөнхийлөгч найзууд л харагдаад хэлээ. Бат нөгөө хоёр генерал, Баяр Магна генерал, Болдбаатар генерал өөр ямар цэргийн нөхдүүд бас дотор сууж байгаа. Генералууд өнөөдөр улс төржиж болж байгаа юм уу? Тэгэл ингээл хөх Монгол, даяар Монгол одоо ингээд бөөнөрөө нийлээ суудсан фронт байгуулсан. Одоо би хэрвээ одоо яг ингэж болно гэж юм бол би аль нэг талд нь орё да одоо яг шиг эсвэл буу зэвсэг цуглуулж авдаг юм уу яадгийг. Тэгэхгүй бол нэр иргэний дайн болвол нэр бэлэн биш байж гай болох вэ дээ. Тий, үр хөвгтөө хамгаалахын тулд. Тэгэхгүй бол энэ ерөнхийлөгч нь бүх зэргийн командлагч мөртлөө иргэний хөдөлгөөнүүдийн одоо тэр зохион байгуулалтыг бол араас нь турхираад байна гэж би харж байна. А үгүй юм бол шууд үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүний хувьд энийг нэн даруй зогсоогоод нөгөө 60 тэрбум гэдэг шиг тэр чинь нэг ярьсан зүйл байгаа бол одоо энэ дээр энэ зохион байгуулалт хийсэн нөхдүүдийг шийдэх хэрэгтэй шүү дээ. Одоо энэ төрийн ордонд хүртэл ингээд цэргүүдийг авчраад одоо юу гэдгийг айлгаад байгаа юм уу? Уулын бид нар цэргүүд юу гэдгийг дайм байлдаан болох юм бол гэдгийг юм уу? Инхийн цагт бол бүтээн байгуулалт гэдгээрэл явах хэрэгтэй байтал одоо энэ Монголд нэг л төрийн эргэлт болох гэж байгаа юм болов уу? Яах гэж байгаа юм бол гэдэг хүн болгоно нэг л тийм болгоомжтой санаа зовлттой шүү. Тэгэл гадуур юм ярахаар аалны хядна тэр төрийн одоо өндөр дээд албан тушаал хашиж байгаа хүмүүсийг сүрдүүлэн дарамтлна, тагнуулт нь хилээч нэмэр байхгүй, цагдаад нь хилээч нэмэр байхгүй. Ийм одоо замбраагүй байгаа бол хуульгүй гэдгээ зарлчих хэрэгтэй. Тэн дээр би таны байр суурийг сонс. За нэр за эхлээд ерөнхийлөгчийн томын ажлын хэсгийг танилцуулъя. Ерөнхийлөгчийн томын газрын дарга зондаа үгийн их болт харуулна. Дараа нь нэр дэвшигч Товчин Сүрэнгийн ганц зэрэг асуултанд харуулна. 80 дугаар микрофон. Ерөнхийлөгч, ямар нэгэн эвсэл холбооны ард байхгүй. 16 дугаар үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 10 дугаар эвлэлтэн нэгдэх эрхийнхаа дагуу төрийн бус байгууллага байгуулах энэ бол нээлттэй. Цэргээс салагдсан улсууд төрийн бус байгууллага байгуулж болно. Тэр талаар өнөөдрийн хилцэж байгаа асуулттай холбогдлого учраас одоо хариулах боломжгүй байна. Тус. 82 дугаар микрофон. Товчин Сүрэн генерал асуулт.
За эхэм бас гүү гишүүний тавьсан асуулт дээрээс нь таны сандыг би бас анхааралтай сонслоо. Манай Монгол улсын эрх зүйн хүрээнд бол Монгол улс бол нэгдмэл байгаа. Төрийн эрх зүйн хүрээ бол бүх шатанд бол ажиллаж явах ёстой гэдэг бол энэ дээр санал нэг байна. За төрийн бүс байгууллагуудын үйл ажиллагаа бол одоогийн манай Монгол улс мөрдөгдөж байгаа хууль эрх зүйн хүрээнд явж байгаа гэж үзэж байгаа. Энэ төрийн бүс байгууллагын үйл ажиллагааны хууль эрх зүйн нийцэхгүй явж байгаа асуудлыг бол энэ төрийн цэргийн байгууллагаас бусад байгууллагууд үндсэндээ шалгаад нийцүүлэх баха. За ер нь бол энэ цэргийн албаагчдыг бол энэ та асууж яахгүй энэ цэргийн нэгдсэн холбоо энэ төр гэдэг. Дээрэс нь энэ засаг дарга нэгдсэн холбооны тэргүүн болж ингээд. Яг энэ залтай холбоотой зарим асуудлыг би бол нууцын зэрэгэлд ордог болохоор би танд бол тусгаалд илтгэж болж байна. За ер нь манай Батлаамгалах салбарын хуулийн дээр бол эх орон чөлөөг бол хөгжүүлэх бас нэг үндсэн үүрэг чиглэлтэй байгаа. Бид нар бол яг энэ хүүхд залуучуудын эх орон хүмүүжлийг хүмүүжүүлэх дээр бол үндсэн үйл ажиллагааны хад цуцт бол үндсэндээ байнга анхаарал хандуулж ирсэ гэж хэлэхээр байна. За одоо эрхэм гүшүүн цэндийн нэмдэрч